Энэ 7 оногт Монголын баг тамирчдын оролцсон нэгэн томоохон тэмцээн бол бөмбөгтэй хоккей буюу Бендигийн 2017 оны би зэрэглэлийн дэлхийн аварга шалгуулах тэмцээн байлаа. Өнгөрсөн Мегмар гарагт Шведийн Троллхат хотноо эхэлж дэлхийн 10 орны баг тамирчид өрсөлдсөн энэ тэмцээнд манай улсын баг тухайн амжилт оролцож хүрэл медаль хүртсэн амжилтыг үзүүллээ. Монголын бөмбөгтэй хоккей шигшээвагийн тамирчид Монгол улсын түүхэнд анх удаага багийн спортын төрөлд дэлхийн аварга шалгаруулах тэмцээний хүрэл медалийг хүртлээ. Тэдний үүдний удаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд бөмбөгтэй хоккей шилдэг багуудтай тоглож хүрэл медалийн төлөө Японы багийг хоцсноор дэлхийн аварга шалгаруулах тэмцээний хүрэл медаль хүртэж Монголын багийн спортын түүхийг сайхан гайхамшигтайгаар нэмж чадлаа. Маш сайхан сэтгэл төрж байна. Үнэхээр үгээр хэлчихийн арга гоё байна. Гоё мэдрэмж байна. Энэ мөчийг одоо 11 жил хүлээлээ. Тэг үнэхээр сэтгэл хөдлөж байна. Дэнцэн бүх хүмүүстээ баярлаа. Хараг хэрийн ганд нь бүгдээрээ сайн сайхан үнэлсэн өрөө. Монгол хард ирэг 3 сая хүнд одоо ингэж ийм сайхан хоккей спортоор ингэж ийм сайхан билег байна да. Хүүхдүүд мэ 12 жил одоо ингэ бэлдсэн одоо ямар ч байсан бас ингэ авдгийг байна. Монголын хард ирэг баярлаа гэж хэлмээр байна. Эмээ өвөөр аав ээж эгнэр хүүхдүүд бүгдээр нь баяр хүргье. Монголын хард ирэг Монгол ус мандахгүй. Үнэхээр сайхан байна. Манай баг нэг сэтгэл зүйтэй. Үнэхээр тааш тоглолоо. 11 жилийн өдөр сайхан байна. Гэр бүлдээ баярлаа. Тэр хүрэл медаль авлаа. Үнэхээр ийм бас мэрэгчлийн тамирчтай тоглоно гэдэг бол энэ баг тамирчдын манай үнэхээр ур чадвар ямар байна гэж харуулж байна. Манай хүмүүс үнэхээр ур чадвартай байна. Энэ олон бэлтгэл хийж байгаа мэрэгчлийн тамирчтай бэлтгэл юу шахах вэ? Тамирчт маань одоо өнөхөр ийм медаль амжилт өгч байна. Манай Монголын ард хүмүүс бас харж байгаа баг. Шивэд үргэлжлэн өгсөн бөмбөгтэй хоккей 2017 оны дэлхийн аварга шалгаруулах тэмцээн нь Монголын баг тамирчид 10 багийн тамирчид ур чадвараас өрсөлдлөө 2 хэсэгт тоглосон тоглолтоос Монголын баг хэсэгтээ Украин, Унгар, Японы багийг хочиж шилдэг 8 шалгаран шилдэг 8 Голландын хүчтэй багийг хоцсноор дэлхийн аварга шалгаруулах тэмцээний хагас шишээ тоглолтод шалгарсан юм а. Хагас шишээ тоглолтод хоккей үлгийн нутаг Канадын багтай тоглож хожигдсноор энэ жилийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд түүхэндээ хүрэл медалийн төлөө 2 дахь удаагаа тоглож хүрэл медалийн төлөө Японы багийг 5-5 харьцаатай тэнцэж нэмэлт цагт очисноор Монголын бөмбөгтэй хоккейн түүхэнд нэгэн гайхамшигтай амжилтыг үзүүллээ. 5-5 харьцаатай тэнцэж нэмэлт цагт очисон энэ тоглолт бол монголчуудын бөмбөгтэй хоккейн түүхийн анхны алдар цуугаа мандуулсан хүрэл медалийн тоглолт байлаа.